За сайн байцгаана уу? Сонирхол нэг дандууд минь ээ. Тэгээд энэ өдрийн мэндийг хүргэе. Бас дээрээс нь шинэ жилийн мэндийг хүргэе. Сайхны шинэ жил болоод өнгөрлөө. Тэгээд бас сонтхонгоо гоё шинэ мэдээллүүд олж ирлээ. Тоглоом ертөнцид бол за тэр ч яах вэ? За тэрнээс гадна би өнөөдөрөөс эхлэн Амнезия буюу мартах өвчин гэдэг тоглоомыг тоглож эхэлж байна. Тэгээд game save-ийг тогтмол хийж авах болно. Тэгээд ер нь бол энэ удаагийн анхны бичлэг агаа шууд нэг хийх тасалдгүйгээр зөвөр хийдэг камера шалгаад шууд хийж эхэлж байгаа. Тэгээд ямар нэгэн тодорхойлтой хийж магадгүй тэгээд одоо тоглож эхэлж байгаа. За 3, 2, 1. Тэгээд амнезиаг өмнө нь би юу гэсэн өмнө би зөндөө нөө walkthrough gameplay нэрийн YouTube руу үзчихсэн юм ч гэсэн яг тухайн хүмүүсийг нь харж инээд үзнээс иш өөрөө нэг харж айгаагүй. Тэгэхээр одоо яг биеэрээ мэдрэх гэж томлж эхэлж байж байна. За тэгэл одоо эхэлж байна. Don't forget. Some things mustn't be forgotten. The shadow hunting me. I must hurry. My name is Daniel. I live in London at Mayfair. What have I done? This is crazy. Don't forget. Forget. I must stop him. Focus. My name is... I am Daniel. Тэг нэг нэгэн дундад зууны үеийн байдлаар харагдаж шүү. Тэг хин дэ юм хаглал авч. Гэшээ юм хаглаад байгаа шиг өдрөнд төрч. Бороо орч. Бороо осныхын саунд бит хаагдчихээ. Тэг нэг маншин тодорсон юм шиг. Сүүлд тэр юм хий дурдсан. Аминь маус нэг л аа. Гэвч тэрэ тас мементо гарах юм. Аа. Ийм нэг татварчсан байгаа юм гин үү. Аа тэр эргүүлж нэ. Маус тэр хий. Ямар удаан явдсан бэ? Би ер нь Team Fortress дээр байнгын скаутер тоглодог болохоор би ийм их удаан юм яаж вэ гэж босооч юм зүгээр зүгээр. Скаутер тоглодог болохоор ийм их удаан зүйлүүдэд болохоор амар сонирн байна. Ядчих бодо дайсан гараад ирэх юм бол зүгээр гэнэ. Ямар илүү эффектүүд юм бэ? Айхас илүү эффектэс нэг ч юм уу. За. Тиндер бокс нь яг яа гэм бол? Ишиг аа, юу сатах вэ? Ишиг армааргүй л санагдаад ах юм. За за. Би нэг нэг хүчтэрчэнгөө дил бүсгэртлээ шоодж байгаа л өнөөдөр шатаал босч ирчихэл нэг газар манай найс нар ирээд тавьчих байсан. Тендер бокс. Ямар ч цуглуулах юм цуглуулахаар амар байна шүү. Ром грек хийлцэн байна шүү. Тийм бэ. Аа, юу вэ? Нэг ганцаар дуугарчаа юм шиг. Амар наан дуугарлаасаа. Би яаж яах вэ? Амар амсгаад байна. Энэ бэш яг утгагүй нурлаа. Юу вэ? Босоо, босоо, болдог босоо.
Ямар нэг юм хүч ирээд авчур. Яа. Би яг ямар амтан гарч ирдгийг нь бол гэхдээ ер нь бол харж исэн. Гэхдээ над руу яг яаж гарч ирэх нь юусаа мэдэхгүй. Тэр хаалаа хүмүүс би тийшээ орох гэсэн юм. Тийшээ орох юм бол ямар нэг аюул нэг шиг ч гэсэн орох гэсэн гэдэг юм. Энд тэр. Аа яа гарч ирэх юм бэ гэж болж та өөрөө. Өөрөө. Шорч л чивэл нөгөө нэг амт байгаад гэдэг тийш очих юм бол жижи. Аарч өөрөө ороод хаах юм штэ. Ой. Би шоуга орохыг үнэхээр хүсэхгүй байна. Яг мэдсэхгүй. Яг сэжигтэй санагдаад, ер нь сэжигтэй санагдсан юм руугаа ер нь явж юмар хүн. Сайн Америкийн кинондын кино тоглож байгаа биш яг дандаа нэг болохгүй зүйл рүү нь явчихлаа. Яг ганцаараа зөрөхтэй юм шиг. Амар зөрөхтэй юм шиг. Ингээд old archives, хуучин архив руу орлоо. Йоо, за хавс. За сэн. Номберит. Харахууд явуулахгүй гэнэ. Ахот энэ комбо таны бичсэн дуусна. Охош хаста. Йоо ямар таа жаам. Ном ятас хийв. Охош хийв. Энэ л амьдрах гэхгүй юу? Эний чи хийгээд байгаа байхгүй юу? Ийм тул нэр хаан л хаан л явна л та. Гэхдээ л бас юм л дээ. Чико өпи тохирчлах гэж байна шүү дээ. Тэнд байтал хүн тендер багт. Бол яг л автар шиг автар байдлаасан. Don't be afraid, Daniel. Like, God willing, the name Alexander of Brandenburg still invokes bitter anger in you. If not, this will sound horrible. Alexander-ыг олоод тэрийг алаад, go to the inner sanctum. Би угаасаа тэр бүхшиндээ би залах учраас би бол his body is one last thing. Тэр намайг сүдэр дагах байгаа. It's a living nightmare, breaking down reality. I have tried everything and there is no redeemer. Тэр Александрын зарлах юм.
Тэгээд хэлээс асаач. Тап дээр давч. А энэ тосны биш. Баттер хатаагдсан байгаа юм байна. Санитин ихтэй их байх тусмаа сайн л юм шиг. А энэ нэг клевер маяг. А нью айш. Ни я тара. Чигэд усттай. Төө. Тэ яхны угасаа интро дэрний аимшиг юм гарсангүй тэг цаашаа аимшиг юм гарах гэж бодож байна. Ирэхэд эвгүй бах. За ингээд дуусгая. Эхний бүлгээ. За болчлаа. За тэгээд нэрхүүд эффектүүд нь таалагдлаа. Бас дээрэс нь байгаа байдал эсрэг юм. Алла. Тэгээд ерөнхийдөө цаашаага тогтмол бичлэг хийж авахыг болно. Тэгээд ойрхон бичлэгээ тэгээд subscribe хийх юм бол бүр улам гоё ирчүүч аваал. Тэгээд улам гоё бичлэгүүд игээл бас дээрээс нь коммент хийх юм. Ямар шүүм гэлэн үйлдэлтэй надад санал маллаа хэлнэ. За, баяртай. Дараа удаа баяртай.